Одоогоос 10 жилийн өмнөх яг энэ өдөр Монголын улс төрийн түүхэнд нэгэн томоохон үйл явдал болсон нь ардчлалын төлөөх намуудын нэгдэл байсан юм. Өнөөгийн улс төрийн хоёр том хүчний нэг ардчлсан нам 2000 оны 12 дугаар сарын 6-нд буюу Эзэн Чингис хаан их Монгол улсаа байгуулсан 1206 оныг бэлэгдээд энэ өдөр нэгдэн бий болсон байна. Монголын үндэсний ардчлсан нам, Монголын социал-демократ нам, Монголын ардчлсан нам, Монголын ардчлсан сэргэн мандлын нам, Монголын шашинтны ардчлсан нам гэсэн 5 нам энэ өдөр улс төрийн нэг хүчин болжээ. Улс төрийн 5 хүчний энэхүү нэгдлийг тухайн үед Монголын үндэсний ардчлсан намын дарга байсан улсын хуулийн гишүүн Амаз Жаргал, ардчлсан хувьсгалын салшгүй нэг хэсэг, ардчлсан нийгмийн төлөө хийсэн нэг том алхам гэж тодорхойлж байна. Бүтэн зохион байгуулалт талаас нь ч гэсэн ардчлсан намыг аваад үтсэн ялгаа байхгүй. Үзэл баримтлын хувьд ч гэсэн аваад үтсэн ялгаа байхгүй, боловсон хүчний хувьд ч гэсэн аваад үтсэн ялгаа байхгүй. Энэ 10 жилийн хугацаанд бол ардчлсан нам маань бол үнэхээр цул болж чадлаа. Энэ бол бас их том ололт гэж бид нэр дүгнж байгаа. Зүгээр тухайн үед 5 нам нэгдэх юу болох бол яах бол энэ төр гэсэн болгоомжлол байсан. Гэхдээ бол энийг шийдэж болох юм байна гэдгийг бол өнгөрсөн 10 жилийн түүх харуулсан гэж бодож байгаа. Харин ч олон намууд нэгдэж нийлснээр ардчлсан намын дүр төрх, өнгө, зүс, царайг бол одоо улам их төгөлдөр болгож, улам их баяжуулж өгсөн гэж би хувьдаа үнэлж дүгнж явж тийм ээ. 1980 оны сүүл ардчлсан хувьсгал эхлэх үед янз бүрийн нууц бүлгэм дугуйлангууд байсан. Их сургуулийн багш судлаачдын, сэтгүүч, нийгмийн ажилтнуудын, соёл урлаг, шинжлэх ухааны ажилтнуудын зэрэг олон бүлгэм дугуйлангаас эхэлсэн ардчлалын төлөөх нэг хүсэл эрмэлзэл нь 2000 оны энэхүү нэгдлэр биелэлээ олсон гэж тэр үеийн Монголын социал-демократ намын дарагасан улсын хуулийн гишүүн гончигдорж дүгнэж байна. Энэ 10 жилийн өмнөх энэ улс төрийн нэгдэл бол Монгол улсын хөгжлийн түүхэнд, Монголд харчлалын түүхэнд бол нэг том алхам, нэг шинэ үеийг эхлүүлсэн гэж төвчхөн онцлог тэмдэглэмээр байгаа. Энэ нь хүсэн хүлээгдэжсэн одоо нэгдэл байсан гэдгийг бас хэлхэн зүйтэй байна. Шин намын туг ямар байх, бэлэгдлэр нь аль намынхыг сонгох гэд олон маргаан мэтгэлцээ гарч байсан. Ардчлалын төлөөх намуудын нэгдлэр ардчлсан нам байгуулагдаж, Монголын ардчлсан нам тэр үед өөрийн нэрийг үлдээж чадсан тухайга тус намын даргалсан улсын хурлын гишүүн эрдэнэ ярьж байна. Монгол ардчлсан намын одоо ерөнхий зөвлөлийн хурлаар одоо энэ нэгд хэсэг асуудал дээр ярилцаад одоо нэг нүгэл хэлэхэд нэгэн санлын илүүгээр одоо энэ нэгдэх асуудлыг бол манай ерөнхий зөвлөл дэмжиж ирсэн. Тэгээд энэ ганц нөхцөлтэйгээр нэгдэх асуудлыг ярьж байгаа тэрний үгээр Монголын ардчлсан нам гэсэн нэрийг энэ шинэ одоо байгуулагдж байгаа намд хэрвээ авч хэрэглэх юм бол нэгдэе. Авгүй бол нэгдэхгүй гэсэн ийм шийдвэр тэр үед гарч ирсэн л да. За хоёрдугаар тэгвэл ямар нэгэн тодтолгүйгээр Монгол улс үнэхээр ардчлсан улс орн юм бол энэ Монголын одоо улс төр бас энэ ардчлалын бэлэг тэмдэг болсон. Монголын ардчлсан нам бол заавал байх ёстой гэж ингэж үзэж тухайд асуудлыг тайлбарлаж хэлжсэн. Мэдээж хэрэг сонгуулийн ялагдал, улс төрийн алдаа, сургамж, гашуун туршлага эдгээр намуудын нэгдлийн гол үндэс байсан гэдгийг бүгд хүлээн зөвшөөрдгөө. Түүнээс хэлсэн үз дүнгэж тэд бүгд хүлээн зөвшөөрч байна. Яагаад нэгдсэн юм бэ? Маш тодорхой. 96 онд 50 судалтай байсан ардчлалын төлөө намууд 2000 онд 2 болтлоо буурсан байгаа шүү дээ. Тэгээ энэ алдаандаа дүгнэлт хийгээд бид ер нь нэг байгууллага болох нь зүйтэй юм аа гэд ардчлсан нам нэрээр нэрлэгдсэний 10 жил бол өнөөдөр болж байна л да. Энэ нэгдлээс хойш ардчлсан нам 2000 оны шигэ сонгуулийн гүнэхт ялагдлыг амсаагүй байна. 2004 онд тэд 38 судал, харин